Сайн тэр халаараа заа. О, хийчихсэн. Бид нар оюутны гудамжинд ирсэн байна. Хүмүүсийн сэтгэл санааны байдлаас хамаарат ямар дуу сонсдгийг мэдэж авцгаая. Let's go. Сэтгэл санааныхаа байдлыг дуугаар илэрхийлгээвэл ямар дуу байх вэ? Cold playing yellow. Ширин ного ява гэд нэ Японд байд штэ. Сайн байна уу? Одоогийн сэтгэл санаа дуугаар илэрхийлгээвэл ямар дуу байх вэ? August intelligence. It's been and always will until the end. Өтгийн сэтгэл санааныхаа байдлыг дуугаар илэрхийлвэл ямар дуу байх вэ? Like pink shut down. We pull up you know it's a shut down. I'm panicking on my. Сэтгэл санаагаа дуугаар илэрхийлвэл ямар дуу байх вэ? Weekend lost and fire. Өтгийн сэтгэл санааны байдал уу? Анимны дуу ахс юм болоо. Сэтгэл санаа дуугаар илэрхийлбэл ямар дуу байх вэ? Март гэд нэг дуу идэв чи. Яг одоо март бүдэгэн. Яг одоо март. Одоогийнхаа сэтгэл санааны байдлыг дуугаар илэрхийлбэл ямар дуу байх вэ? Мам нашир бол. Дуугаараа. Зайлж мэдхгүй байна амартайч. Pink Floyd-ийн доонуудаас илэх баха. Leaving the myriad small creatures trying to tie us to the ground. Таны байдлыг дуугаар илэрхийлгээвэл ямар дуу байх вэ? J-Hope Airplane. My mind tiny double tail deal. Bot for handling some. Tonight come and burn forever gaya. Одоогийнхан сэтгэл санааны байдлыг дуугаар илэрхийлвэл ямар дуу байх вэ? Чанд үлдээ. Одоогийнхан сэтгэл санааны байдлыг дуугаар илэрхийлвэл ямар дуу байх вэ? In hype in 10 months. Lemon tree. I'm driving around in my car. I'm driving too fast. Одоогийн байгаль мэдээ дуу илэрхийлэл. George rain on me. Одоогийн байгаль мэдээ дуугаар илэрхийлэл ямар дуу вэ? Cage elephant saying come a little closer so. Time shakes down to what the water. Дуугийн байгаль мэдээ дуугаар илэрхийлэл ямар дуу? Дуугаар илэрхийлэл. За 113-ийн би чамд хариулъя та. Надад ч зөвхөрсөн үү? Харин ч. Одоогийн байгаль мэдээ дуугаар илэрхийлэл ямар дуу? I'm dancing with your ghost. Дуугаар илэрхийлэл ямар дуу? Бичээрэймагийн үдшиг. Багийн байгаль мэдээ дуугаар илэрхийлэл ямар дуу? Sports нөө. No you are the right one get. The... You were the right way. Багийн байгаль мэдээ дуугаар илэрхийлэл ямар дуу? Мих цахгүйгийн баавар юм уу? Ирсэн модоро зөв тоглох. Зөв хаца цагүй алах. Зөв хөнгөрт үлээд тийш болох. Дуугараа. Rapper app. He's don't rock with him that be elegant and beat that giving all of those prices. So when he одоогийн модэл дуугар илэрхийлвэл ямар дуу байх вэ? Бекагийн Liam nice. Санааны байдал ямар байна? Оо ингийн ингээ. Kanye West runaway. За баяр. Still be addicted to them hoes. And I just blame. Одоогийн модэл дуугар илэрхийлвэл the roses heart is insane. Атагийн мөдөд дуугаар илэрхийлвэл
Die For You. Одоогийн мөдөд дуугаар илэрхийлвэл How you like it? How you like that? Одоогийн мөдөд дуугаар илэрхийлвэл ямар туу байх вэ? Yeah, mini. The home to my family. Justin Bieber stay. It's wrong. Wake up and waste this day. I realize the time that I waste. Door is his door. I know, don't worry. Be happy. Ain't got no place to lay your head. Somebody. Атагийн мөдөд дуугаар илэрхийлвэл. Жанц нь нэг цагаас уур.